Good morning, Бенай. Чадраа өөртөө юм байна. Бенай United салбартаа гоо сайхны бүтээгдэхүүн худалдаа категориор нэгдсэн байдаг. За, 2025 оны спортын арга хэмжээ маань ёслол төгөлдөр хүндэтгэлтэйгээр эхлээд амжилттайгаар үргэлжлэн явж байгаад туйлын баяртай байна. За, тэгээ орон нутаг болон Улаанбаатар хотоос оролцож байгаа нийт all chapter-ын бүх эрхэм захирлууд болон хөгжөөн дэмжих захирлуудад чин сэтгэлээсээ талархал дэвшүүлье. Та бүхэн маань спортдоо өндөр амжилтыг гаргаарай. Олон олон медалийн эзэн болоорой, олон олон шагналын хур буусан сайхан өдрүүд үргэлжилсээр байх болгоно. Оюун ухааны спорт нь хурц цэлмэг байж биеийн спорт нь гайхам сайхан уран чадварыг чинь биширсэн ийм сайхан өдрүүд үргэлжилж байгаа чин сэтгэлээсээ талархаж байна. За, бидний хувьд бол Азийн бэргийн зүгээс 2025 оны спортын арга хэмжээнд Gold спонсороор хамтран ажиллаж байгаадаа таатай байна. За, яг одоо та миний бичлэгийг үзэж байгаа бол танд бэлдсэн бяцхан бэлгийн эзэн болсон байна. Тиймээс та бүхэн маань яг энэ бэлгэн дээр байгаа жижиг цаасыг бөглөөд үүдэнд байршиж байгаа манай бүүтээр зочлоод, за тэгээд мэдээлэлээ бөглөж тэр сугалааны хайрцагт байршуулснаар та бүхэн маань супер азтан болох боломжтой байгаа юм шүү. За, энэ бол биднээс барьж байгаа бяцхан бэлэг юм байгаа. Мөн дээрэс нь бид бүхэн орон нутаг руу хамтын харилцаагаа өргөжин тэлэх зорилгоор, за үндсэн брэндүүд дээрээ хамтран ажиллах гэрээт салбаруудыг хайж байгаа бөгөөд, за ашгийн маш өндөр хувийг та бүхэнд амлаж чадна. Тийм болохоор та бүхэн хамтран ажиллахыг хүсэж байгаа болон хамтран ажиллах байгууллага хайж байгаа таньдаг найз нөхөд захирал хүмүүстэйгээ холбож өгөхийг урьж байна. За, хүсэж байна. За, чин сэтгэлээсээ шүү. За, тэгээд та бүхнийхээ спортын арга хэмжээнд өндөр амжилтыг хүсье. Givers gain!